За тэр би өмнөх 7 хоног шаардлага тавьсан. Ерөнхий сайдыг өөрийн биеэр ирж энэ асуудлаа яриа гэж. Бид нар ч бас жоох улсын хурал дээр том асуудлаа ярмаар байна шүү дээ. Нийт эдийн засгийн нөхцөл байдал, эдийн засгийн аюулгүй байдал, ард иргэдийн аюулгүй байдал гэж ерөнхий сайдын түвшинд ярих юм байна. Тэгээ би бүр энэ ингээд бид нарт амласан. Ерөнхий сайд өөрөө энэ уулзалтыг түрүү 7 хоног төш энэ 7 хоногийн дөрөвдүгээр өдөр болгоё гэсэн ийм хүсэлт гаргасан учраас энийг оруулсан. Тэг би бүр энэ минут баг байдаг учраас энэ би хэлэх үгээ бэлдсэн ба шьт. Таныг харсандаа баяртай байна гэж. Энэ ерөнхий сайдчаад яагаад ингэж ирэхэ байцсан юм бэ? Ерөнхий сайдын томилгоноос хойш би ерөнхий сайдыг нэг ч хараагүй шүү. Манай бүлэг дээр орж ирээл сөрөг хүчинтэйгээ хамт ажиллана, дэмжин, бид нар нэг улс шүү, нэг ард түмнийхээ төлөө ажиллана гэсэн өнөөдөр нэг ч ирэхгүй лээ. Тэгээ ерөнхий сайдын цаг дээр ерөөсөө ирдгөө. Ингиж бас ард түмнээ бас энэ цөөнхөө доромжилж болохгүй шүү. Би бол улсын онцгой комисс эрүүл мэндийн сайдын мэдээллийг өдөр болгоо авч байгаа штеп. Энэ хүмүүсийг би хараад баярлахгүй байна. Яагаад гэхээр энэ хүмүүс чинь очоод тэр талбар дээр ажиллаа хийх байтал ингээд биднэрт өдөр болгоо ингээд ажиллаа тайлагнаад ах чинь төвхтөө штеп. Улс орны нөхцөл байдал ямар хүнд байгаа вэ? Тэгэхээр энэ ерөнхий сайдыг өөрийн биеэр ирээ гэдэг шаардлага чинь тийм учиртай байсан юм аа. Хоёрдугаарт улс орон ийм ноцтой байдалд ороод тахад үндэсний аюулгүй байдлын зөвлөл яагаад туралдахгүй байна аа. Тэгэхээр энийг зандан шатар дарга ерөнхий сайд оюу эрдэмтэд уламжлаад та нар нэг ирчүүд маань энийг үс хонзонгийнхаа асуудлыг нэг жоохон хоош нь тавиад улс орныхоо аюулгүй байдлын төлөө нэг ажилмаар бах юм. Би одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн энд зөвлөмжийг харлаа ямар үед хуралдахтай ингээд яалтчгүй одоо хуралдах ёстой л байгаа байхгүй. Тэгэхээр ингээд хурлаач хийхгүй тэгэл хоорондоо нэг муутсан, сайтсан гэд ийм ямиг бас сонсморг байна. Эсвэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хамаагүй засгийн газар өөрөө 100% би энийг хариуцч чадна гэдээ байгаа юм уу? Би өөр сүлдээ ерөөс ойлгох болчлоо. За гурав дахь нэг ноцтой асуудал ярмаар байна. Энэ 20 ангиудад хүний ирэх бол ноцтой зөрчигдөж байна. Тэгэхээр зандан шатар дарга бол чуулганы нээлтэн дээр бид нар энэ жил хүний ирэхийн асуудлыг онцгой авч үзнэ гэсэн. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс бол сайн ажиллаж байна. Зайшгүй одоо зөвлөмжүүдийг гаргаж байна, ажиллаж байна. Би бол энийг л баярлаж байна, саашааж байна. А 20 ангиуд дээр ноцтой байдал үүссэн учраас манай улсын хурлын 4 гишүүн хуйл санаачилсан байгаа. Саран гэрэл гишүүн, Ганнибал, Гамбат, миний бие. Бид юу гэсэн шаардлага тавьсан бэ гэхээр за энэ ковид чинь 20 ангиудад гарах юм бол ерөөсөө түүмэр шиг явна, дархлаа султай ийм хүмүүс байгаа учраас бид нар энэ зорчих хэрэг хязгаарлах тэр электрон гав маваа хэрглэж болдгоо мó эхний ээлжинд хүүхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэд бага насны хүүхдтэй эмэгтэйчүүд заатан төгшөний минут. Тэгэхээр манай улсын хурлын 4 гишүүний санаачилсан хууль ямар одоо утгатай хууль байгаа гэхээр ковидын үеэр хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхэд бага насны хүүхдтэй эмэгтэйчүүд суур өвчтэй ахмад насныг одоо заавал тэнд ингээ хориод байх шаардлага байхгүй. Менежмент хийгээд ингээ муухарлаад байхгүйгээр тэр зорчих хэрэг хязгаарлах тэр 1 сарын 1-ээс электрон гав гэдэг юм ин зүүгээд тэр гэр оронд нь гаргаж болтгүй юм уу? Энд дээр анхаараач ээ гэсэн ийм хууль санаачилсан. Харамсалтай нь гишүүд эрүүгийн хуульд бол өөрчлөлт оруулж болохгүй гэдэг одоо хойш тавьсаар хагаад бид нар энэ хуулийг засгийн газарт хүлээлгэж өгсөн байгаа. Тэгэхээр засгийн газар энэ хуулийг яаралтай хилцэх хэрэгтэй байна. Бид нар чинь ард иргэдтэй хүнлэг хандмаар байна шүү дээ. Би өнөөдөр цагаатхлын комиссын дарга хэдэн жилийн дараа манай нөхөр миний ихнэр хилмэгдсэн шүү. Энэ хүн ял авах авахгүй нь мэддэхгүй 461-д хоригдчихогод та нар шүүх хурлыг хийхгүй өчнөө хоо За хариулт авъя. За сайн байнгын ямар сайхан шатар сайд. За хүний эрхийн асуудал бол энэ улсын онцгой комиссийн үйл ажиллагаатай холбоотой төдийгүй ер нь байнга эргэжээд асуудал гэдэг бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Ялангуяа энэ цар тахлын үед, хөл хорионы үед өрсөлдөн хорих цагдах байр болон баривчлах байр хорих төвүүдэд тэр хоригдж байгаа иргэдийн эрхийг бас одоо алдагдуулахгүй байх, эрүүл мэндийн дам насыг нь хамгаалах, зохих арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх шат шатны зохион байгуулалтууд хийгдэж ажиллаж байна.
ялангуяа энэ хатуу хөдөлгөөний үед зайлшгүй шаардлагатай биш бол одоо баримтлах тогтоо шийдвэр гаргахгүй байх онц одоо тийм бус тохиолдолд бол бас баримтлах байранд цагдаж хорихгүй байх талын арга хэмжээнүүд дээр илүү уян хатан ажиллаа анхаараа гэдэг ийм асуудал чиглэлд өгж явагдаж байгаа. Хорих байрнуудад өмнө урьдчилан хорих байранд бас одоо халдвар гарсныг тав хүн маань мэдчихэж байгаа. Тэдгээр иргэдийг тусгаарлах, за мөн шаардлагатай эмчилгээ онцлогооныхын ажлыг хийх асуудал дээр эрүүл мэндийн яам холбогдох байгууллагууд бас арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Цаашдаа ч гэсэн энэ дээр бас байгууллагууд шат чатандаа бүх одоо өөрсдөө шалтгааллах зохион байгуулалтын ажлуудаа хийж ажиллаж байгаа. Ажиллах ёстой. За доктор Дарга, Монгол Ардын намын бүлгийн дарга Дулан Дуржин доктор. Аа, баярлалаа.